Монгол улсын соёлын яамны дэмжлэгтэйгээр соёл урлаг хэвлэл мэдээллийн төслийн менежмент зөвлөгөө төрийн бас байгууллага Дрим телевиз хамтран үзүүлж байна. Үлгэр домок, өв соёл төсөл. Үлгэрийн цаг. Сайн байцгаана уу? Телевизээ үзэн сууга эрхэм мэндэд хөөхтүүдээ. Би дуу оруулагч жүжигчин Наранбаатар байна. Сайн байцгаана уу хөөхтүүдээ? Сайн байна. За, өнөөдөр ахан та нартан галын тухай нэг сайхан үлгэр ярьж өгнө. Тэгэхээр хөөхтүүдээ, та нар галын тухай юу гэж ойлгодог вэ? Хэн хэлэх вэ? Гал гэж юу нь вэ? Галын тухай ямар ойлголттой байдаг вэ? За, миний шатдаг юм. За, өшөө. Хэл хөөхт байна уу? За, шатдаг юм гэж байна. Сайн байна. За. Гал гэж. За, миний төв. Гал. Гал бүх юмыг шатааж чаддаг. Шатааж чаддаг, тийм ээ. За. За, сайн байна. За, одоо ингээд за миний төв хэл. За. Гал амар халуун. Халуун. Зөөтэй. Тийм ээ. Халуун байдаг, тий? Хм. Төлин хий. За. За, зөөтэй, сайн байна. За, одоо тэгээд хөөхтүүдээ одоо үлгэрээ сонсороо. За, ах нь одоо хараацаа гал авчирсан нь гэдэг үлгэрийг та нарт ярьж өгнө. За, анхааралтай сонсороо. Эртээ өрдийн цагт манай энэ дэлхий дээд, дунд, доод гэсэн гурван төвд хуваагддаг байжээ. Тэр цагт дунд төвийнхэн буюу хүн төрлөختөн тэр хүн төрлөختөнд гал гэж байсангүй. Хүмүүс харанхуйд тэмд чин явж хаанаас ямар аратан гарч ирэх болтоо гэж айж мэгдэж эмээдэг байсан байна л да. Тэгээд орой болоход дээд твийхэн гала төлж түүдгэн асааж хаа сайгүй гялалцж улалцсан гэрэл гардаг байсан гинэ. Тийм болохоор дунд твийхэн буюу хүн төрлөختөн дээд твээс яаж хэрхэн гал авчрах вүлээ гэж хоорондоо ярилцжээ. Хүн далуучгүй болохоор яах нь вэ? Дээд төвд хүрэх арга байхгүй, тийм ээ? Аратан амтд ч гэсэн бас адилхан. Далуучгүй юм чинь дээд төвд хүрэх аргагүй. Шугаанис чаддаг. Зөв. Харин жигүүртнүүд л үүнийг чадна гэж хоорондоо ярилцаад бүх жигүүртнүүдийг дуудсан байна. Яаж гэхээр одоо энэ тас шувуу, бүргэд шувуу тийм ээ? Эдрийг явуулах юм бол бяр тэнхээтэй. Холыг хурдан туулах чадалтай аж гисэн том биетэй. Баригдахтаа их амархан. Аа, тэгвэл болжмор бэлзууха зэрэг шувууд болохороо галаа дааж нисч чадахгүй. Гээд хоорондоо ярилцж байсан чинь нэг мэрэгэн хүн ингэж хэлсэн. Тэгвэл үүнд хараацаал тохирно доо. Хараацай бултаж зүхтахтаач гаргууд ч үдэ гэж хэлсэн байна. За, ингээд хараацайг дээд тэм рүү гал авчруулахаар явуулжээ. Хараацай өглөө үүрлэн гарч ниссээр дээд твэд хүрэхэд дээд твийнхэн гал түүдгээ асааж оройн хоол ундаан хийцгэж байла. Ингээд хараацай өглөө үүрлэн гарч ниссээр дээд твэд хүрэхэд дээд твийнхэн гал түүдгээ асааж
орон хоолоо хийж байхдаа таарч гинэ. Тэгэд хараацай нэг айлын өрхөр нисэт ортол айлын хүүхдүүдэд нь эгэл баригдсангүй. Өөр нэг айлын хатуучаар нь шургаад ортол гацж тэглээд бас л эгэл баригдсангүй. Тэгэд явсаар явсаар дахин нэг айлын тооноор шурхийн ороод галын цогтойгоос нь хошуугаараа чимхэн шүүрээд дээш дэгдтэл галаа хасаахаар хайчаа барьж ийсэн гэрийн эзэгтэй галын хулгаач гэж хашгираад хаачааран хап гэж хараацан сүүлнээс нь хавчаа давтал хараацаа угс хийгээд сүүлнийх нь өдөн хаачинд хавчаастаа хоцорч хараацаач галаа зуусаар өрхөөр нь гарч доошоогоо буу нисчээ. Хараацаа галаа зуусаар шүнжэнгөө нисэж хүн төрлөختөнд гал авчирч өгчээ. За энэ цагаас хойш хүмүүс аратан амьтдад баригт хаан байж зам мөрөө харалгүй хавцал ангалдаж уна хаан болж амар жимэр амьдрах болжээ. А бас хоол хүнсээ бодгож иддэг болсноор элдв халдвар өвчнөр өвдөхөн байж галаар төмөр хүрлийг хайлуулан эд зүйл хийж багж зэвсэг хийх болсон байна. Хараацай хүн төрлөختөнд туслаагүй бол галгүй гэрлгүй хичнээ хэцүү байхыг энэ хүү түүх бидэнд харуулж байна. Хүн амтан хоёр эрт цагаас хойш бие биедээ туслаж энэ дэлхийд зэрэгцсэн амьдарч ирсний жишээ энэ үйлээ хөөхтүүдээ. За ингээд үлгэр маань дууслаа. За энэ үлгэрээс тэгэд юу ойлгоо хөөхтүүдээ гараа өргөж байгаа хэлээрээ. Гал ирсэн. За хэлмэнтүү. За тэгэд өөр. Гал байхгүй бол хангуй юу ч харахгүй хавцал мацлал өнө. Хүмүүс тийм ээ? Тийм ба шүү дээ. Тийм учраас хүн төрлөختөнд тэн гал авчирж өгсөн юм. Хараацай, хараацай. Хараацай авчирж өгсөн тийм ээ? Тийм байна. За сайн байна. Тэгэхээр энэ үлгэрийн гол агуулга нь юу гэж байна? Гал. Гал. Галгүй бол хүн төрлөختөнд амьдарч чадахгүй тийм ээ? Тэгээд хамгийн гол нь бас усгүй бол хоол хийж чадахгүй. Тий. Усгүй бол хоол хийж чадахгүй. Бас галгүй бол хоол ундаа хийж чадахгүй тийм ээ? Тэг галтай болсноор өмнө хүн төрлөختөн бас галгүй бол Галгүй хийж чадахгүй. За хайж чадахгүй зөв. За галгүй бол тэгээд хүн төрлөختөн галтай болсноор бас яасан бэ? Нөгөө төмөр хөрөл энтрийг хайлуулаа тий. Юу хийсэн блэ? Оюун юу хийлээ? А? Үнэтэй хийсэн. Үнэтэй эрдэнэс хийсэн тий. Өшөө төмөр энтрийг хайлуулаад Аа зүйтэй. Юу гэлээ? Зевсэг хийсэн те. Эд хэрэглэл зевсэг мевсэг хийдэг болсон байна. Хүмүүс тий. Яг үнэ. Тийм болсон байж шít. Тэгэхээр хүн амтын хоёр бол бие биедээ байнга тусалж ирдэг те. Хүмүүс амтдад тусалдаг ч гэсэн амтд ч бас хүмүүст тусалдаг а гэсэн ийм гол агуулгыг энэ үлгэрт хэлсэн байна тийм ээ хүмүүдээ. Тэгээд нэг гол юм байгаа бас гарсан те. Юу лээ? Нөгөө галын хулгаач гэдэг нөгөө нэг галын тэр эзэгтэй яалаа хараацаг хараа сүүлээр нь хажир авчихсан тий Тэгээд өдөн унтсан зүйтэй хараацын сүүлийн өдөн унтсан тэгээд хараацын сүүл тийм бол хоёр салаа болсон биз тий тийм байгаа биз За өнөөдөр хүүхдүүдээ та бүхэндээ би хараацаа гал авчирсан гэдэг түүхэн домогт үлгэрийг хүүхдүү та бүхэндээ ярьж өглөө За дараагийн үлгэрээр дахин уулзтлаа баяртай хүүхдүүдээ баяртай
Үлгэрийн цаг. Thank you.